Nestle Group компани Монголд албан ёсны борлуулагч Market Gate ХХ компаниас за Nestle Group-ийн НААН нэрийн сүүн тэжээлтэй холбоотой нэрлэсэн одоо зарим бүтээгдэхүүний одоо өөрөөр нэрлэсэн гэдэг маань цувралын дугаар, савлгаа, үйлдвэрлэсэн огнооны тодорхой тооны ийм одоо бүтээгдэхүүний эрсдэлтэй байж болзошгүй учраас эргүүлэн татах шийдвэр гаргаад энэний дагуу хариу арга хэмжээгээ аваа явж байна гэсэн мэдэгдлийг бол эрүүл мэндийн яаманд ирүүлсэн. Өнөөдрөөс эхлээд аймаг нийслэлийн хэмжээнд эрүүл мэндийн газар, хүнс хөдөө аж ахуйн газрын одоо хүнсний чанарын стандарт, эрүүл ахуй, алдар хамгааллын хяналтын улсын байцаагч хамтран за тус одоо Nestle Group-ийн НААН нэрийн аж ахуйн нэгж эргүүлэн татахаар шийдвэрлсэн нэрлэсэн одоо нялхсын сүүн тэжээлийг татан авсан эсэхт хандалт хийж байна. За дээрэс нь нэмэх нь жижиглэн худалдааны газрууд дээр худалдаалагдаж байгаа бол татан авч татан авалтыг бас мөн зохиох журмынхаа дагуу хийлгүүлээд ингээ хянан шалгалтын ажил болоод эхлээ явж байна.